талаар жоохон ингээд юу яагаад тайлбарлаад ярих уу тий та нартаа одоо дараагийн хэсэг рүү орч уу тий та бүгдээрээ танилцуулсан юм чинь. Тэгэхээр би нэг юун дээр нэг дугуйтай хүн яваад байдаг швэ миний вебсайт дээр орч харсан та нар харж байна уу? Тий, номон дээр ч үзсэн. Тий, жижиг видео юу яагаад явж байна швэ тий. За би энэ номон дээрээс үзүүлээ. За номон дээр ч гэсэн байна швэ. Харж байна тий. Бүгд нь харж байна. За энэ дугуйтай хүн айгүй учиртай байхгүй юу? Яагаад юу яадаг вэ? Би нэг одоо юу гэм би яагаад өнөөдөр бизнес хувийн амьдрал гэдэг ямыг холбож хоорондоо ярьдаг вэ гэдэг утгаараа их юм ах би юу яан бизнес хийж эхлэхдээ тий надад дугуйнаас өөр юм байгаагүй. Тий надад мөнгө гэдэг ахын байгаагүй. Надад юу ч яг цагаат одоо би хүнд одоо жишээлбэл хинч юу одоо энэ хүн тий бизнес хийгээд яваад байж чадхаар хэмжээний гэдэг юм уу тий. Тийм надад юу ч байгаагүй байхгүй. Гэтэ миний бүхэл юм яг цагаат одоо дугуйн дээрээс хэлсэн. Миний хувийн амьдралч тэр дугуйн дээрээс би дугуйн дээр хүүхдээ сундуулаад нөгөө дугуйнд хүүхдээ арталтаа сундалдаг суудлаад штэ тий. Хүүхдээ суудаг сууд арталт нэдэг. Тэгээ тийм юм суулгаад арталтанд чирдэг юм болгоод ингээд хүүхдээ яваад дугуйн дээр авч яваал тэгээд айл үзсэл нь цэвэрлэгээний ажил хийх гэсэн аахгүй. Тэгээ тэр үедээ би яг энэ одоо юу гэх юм амьдралаа ийм дугуй чинь төрөн байжсэн энэ дугуйн дээр бол нэг дугуйны хоёр юу бүхэл байгаад байгаа штэ тий. Энэ хоёр дуу байгаа даа шүү тий. Эхний одоо ийм хоёр дуу тий. Тэгэхээр энэ хоёр маань ямар утгатай юм байгаа нь тэгэхээр одоо эхний дуу нь бол бидний хувийн амьдралын дуу гэдэг тий. А хоёр дахь маань бидний хувийн одоо бизнесийн дуу байхгүй тойрог байхгүй юм. Тэгэхээр бид нар хувийн амьдрал маань амжилтгүй хэцүү тий мөнгө төрөөр босуу юм уу эсвэл янз янзын асуудалтай байгаад тахлаа бид нар балансар чаддгүй хувийн амьдралд аюул асуудалтай байдаг тий эрүүл мэнд одоо илэрчих юм уу төрөл бүрийн одоо хүний амьдралын бүх төрлийн асуудлууд энэ дотор явж байгаа байхгүй юу хувийн амьдралын тэгэхээр энэ болгоны балансарж энэ болгоны амжилтанд хүрэх гэдэг юм амаргүй тий бүгднээр нь жигд хэмжээний ачаалт өгч бүгднээр нь зөв одоо арга ухаан гаргаснаа бид тэр энийг зохицуулах сурхаас гадна бизнесийг юм зохицуулах чадвартай болж хэлж байгаа байхгүй юу. Тэгэхээр бизнес гэдэг бол бидний яг энэ ахлах гэж байгаа дуу байхгүй юу. Энэ амьдралаа зохицуулахаас хүн хэмжээний бид нар гэр бүлтэй өр хөвгттэй тий аав ээжтэй тэгээ эрүүл мэндийнхаа хувьд ч гэсэн одоо дуртай амтай дургүй амтай найз нөхөдтэй гэх юм уу тий юм болгоныг бид хүсэж байгаа шүү дээ тий. Тэгэхээр бид нар энэ хувийн амьдралаа зохицуулчаад бид нар бизнес руу орохыг хүсдэг. Гэхдээ ихэвчлэн их хүмүүс хувийн амьдрал дээр аргаа олдоггүй учраас бизнес гэдэг юм бодхоос ч айдаг байхгүй. Бизнес гэдэг юм том санагдаад байдаг. Гэхдээ зарим хүмүүс хувийн амьдрал нь юу байгааг үчсэн одоо жишээл Батсүр маань гэр бүл байхгүй шүү дээ. Залуу хүн. Тэгтэл ингээд яг гэр бүлийнхаа зүгээс юу байх та биш хамгийн гол нь бид нар бүх зүйлийг илүү өөртөө ихтэй болоод тогтуржоод арга ухаанаа ингээд олоод би яа юу хийхээсээд байгаа юм. Хүн хийх хүсэж байгаа нь түүнийгээ одоо яаж би бодох вэ гэдэг аргаа бид нар мэдчихвэл тий бизнес хийх гэсэн аюу амар байдаг байхгүй. Бид нар өөртөө ихтэй үед одоо утлын дугуй чинь аюу сайн хийхтэй, хүчтэй, тий тэгш хэмнэлтэй бид нар ихтэй утлын дугуй чинь садаад унтахгүй гэдэг мэдж байгаа үедээ бид нар бизнесийг чи аваад явахад аюу хөнгөн байдаг байхгүй. Бизнес чи хэцүү биш тий. Тэгэхээр бид нар энэ ахлын дугуйгаа бид нар зохион байгуул, зохион бүтээж чаддаг ирч хүчтэй тэгээ өөр өөр аргаар ингээд зохицуул юм хийх арга танаа бид нар аюу амархан олж чаддаг байхгүй юу. Тэргүүрээ бид нар гайхамшигтай уг нь хүмүүс хамгийн гол нь ихчлэн хүмүүс яадаг вэ гэхээр энэ хувийн амьдрал гэдэг энэ дугуй тойрог биш үү тэгээ энэ тойрог. Тэгтэл энэ тойрог дотроо бид нар хаанаа байгаад байгаа мэдгүй төөрдөг ажил дээр бид нар амжилт гаргахгүй тэгээ эрүүл мэндэд доголдолтой эсвэл одоо арга ихтэй асуудалтай тэг ян занзын одоо асуудлууд байдаг тэрэндээ эзэн шиг эзэн байж чаддаггүй бид нар тэрийг зохицуулж чаддаггүй учраас энэ дугуйныхаа дотор ороод төөрөд яваад байдаг байхгүй юу. Цалингаас цалингийн оронд иргэдэд нэг оосон жоох ихэн байрандаа зээлэндээ юмдаа өгөөд идэг мөртөөс хизээч амьдралаа өдөрдөггүй энэ дугуй доторд яваад байгаа байхгүй юу. Энэ дугуйнаас хизээч гарддаг өөртөө ирчих чаддаггүй гэнээсээ давж гарах хэрэгтэй байхгүй. Гэтэл энэ амьдрал гэдэг бол яг үүндээ бизнес юу яаж байгаа хүн болоод дугуйн дээрээ гарч сууж байгаа байхгүй юу? Тэ? Дугуйн дотор хөдөлбөрч явах төв дугуйн дээрээ суух хоёрын хооронд асар том ялгаа байгаа байхгүй юу? Ойлгож байна уу тэ? Юугаар нь зүүр утгаар нь аюу гайхалтай юм байна. Тэгэхээр бид нэр
би хүмүүсийг яадаг вэ гэхээр энэ тойрог дотроос нь гараад дугуйгаа өдөртөж байгаа бизнесээ ч хувийн амьдралаач аль алины өдөртөж чадах тэр өдөртөх ур чадварын дэгдэлдэг байхгүй юу тэ тэгэхээр аль аль утгаараа гэх юм би өөрөө одоо анх дугуй хүмүүс суугаад биеэрээ юу ажилласан болохоор энэ миний бодод яг намайг илэрхийлж байгаа зураг байхгүй миний одоо яаж юм хийх гэдэг аргачлал тэ бүх юм энэ зургийн дотор орсон байгаа байхгүй юу тэ амьдрал гэдэг бол гайхалтай аялал гайхам шигтэй ич хэлтэй тэ хүн болгонд хүссэн юм болгоныг бэлэгдэж өгч чадхаар хэмжээний ич хэлтэй гайхалтай юм байхгүй юу а гэтэл их хүмүүс тэр гайхалтай ич хэлийг мэдэрч чаддаггүй зөвхөн жижиг юм төвтсгөөцөлдөө тэрнээ стресстэй яваад байдаг тэ хинэнч дугуй унах хэмжээний зориг гаргаж чаддаггүй асар их хүмүүс бизнестэй байгаад бизнестэй стресстэй байдаг тэ хэдэн хүмүүс байгаа нь бая хэдэн ажилчтай яаж зохицуулах аргаа мэдхгүй тэ эсвэл хэдэн төгрөг орж ирсэн гэсэн тэрийгээ яаж зохицуулах нь гэдэг юм уу тий. Тэгэхээр бид нэр асар их тийм одоо юу гэх сэтгэхүүн нь асар их том бэрхшээлтэй зөвхөн энэ дугуйны юугаар шийдэж болох байхгүй юу тий. Гэтэл бид нэр том сэтгэл сурах энэ болгоныг яаж контрол хийх энэ олон одоо бизнесийн хувийн амьдралын юм ч бай бизнесийн төрлийн асуудал ч хамаагүй аль алийн бид нэр өөрсдөө зохицуулах бид нар чадвар байдаг харин түүнийгээ яаж одоо гартаа хатгах тэрийг одоо асаас томоор сэтгэж тээ тэр болгоныг яаж зохицуулах аргаа олох вэ гэдэг юм нэг юм гэдэг бид нар ярилцах гэдэг байгаа байхгүй тээ ойлгомжтой ямар юм тэгэхээр өнөөдөр одоо энд оролцож байгаа та нартаа одоо миний өгөх гээд байгаа юм бол яг харахад одоо дугуун дээр сууж байгаа юм хэрэг шиг тээ одоо ихтэй байсан ч хамаагүй тээ хамгийн гол нь бид нар яг дугуун дээр л бид нар могтож сууж тээ амьдралаа удирдах чадах тэр хэмжээний одоо гэр бүлийнхаа хувьд ч үгүй одоо хувийн амьдралаач гэсэн зохицуулаад сурах тэр аргыг тий түүгээрээ дамжуулдаа өөртөө байж байгаа ур чадрыг үн цэнийг мөнгөөр хувиргаж бизнесийн машин хөтлөж тий дугуй гэдэг нь нэг төрлийн машин шүү дээ тий өөрийн гэсэн энерги явдаг дугуун дээрээ бид нар суудсан үедээ одоо юу гэх юм хувийн амьдрал одоо бизнесийн юу ч хоёр чиг дугуй чинь нэг чиглэл рүү зэрэгцэж явж явах үедээ бид нар стрессгүй тий А тэгээс одоо А-аас Я гэдэг цэг рүү аяж явж чаддаг байхгүй юу? А тэгж чадахгүй бол бид нэр дугуй дотроо эргэлдээд идэг явсан юм ч байхгүй ядарсан хүмүүс тий энерги алдсан, эрч хүчээ алдсан, цаг хугацаа явсан, хөшөрсөн тийм хүмүүс аягих байдаг. Бид нэр тэр байдал руу орохын тулд бид нэр бүгд дээрээ их баг хэмжээний өөрсдийн гэсэн дугуйгаа зөвхөн бүтэх шаардлагатай байхгүй юу? Зөв тий. Тэгэхээр дугуй маань одоо өөрийн гэсэн хийхтэй дугуй маань өөрийн гэсэн эдингэн бүтэн тий одоо зөв ажиллагаатай байж ах үедээ бид нар айгийг тааламжийг авталж авдаг тэр үед бид нар эрхчлөөтэй одоо бүрий гэсэн газар хүрч чаддаг байхгүй юу тий бид нар явъя гэсэн газар руугаа явж чадна авъя гэсэн юм авч чаддаг байхгүй юу тэгэхээр би та нарыг бас яг тэр одоо авъя гэснэ авч чаддаг тий хий гэснэ хийч чаддаг тийм муу чадвартаа тэгээд тэр чинь дугуй чинь одоо юу гэвэл бидний хөлийн урчингаар юм уу бидний юугаар явж байгаа байхгүй бидний юу хийсэн яаж бид нар одоо дугуйны тэр гинжний хооронд ороод орооцлоод явахтаа биш шүү дээ тий тэгвэл бид нар хол явж чадахгүй байхгүй гэтэл дөрөөн дээр суугаад залны идэг чинь тэр олон гинж дугуй хийдээ бүх юм бид нар залж байгаа байхгүй тэр жижигхэн дөрөөгөө тэгэхээр бид нар өөрсдөө тэгж хийхдээ биш өөр тэр машин механизм дээр эд эсүүдийг зөв ашиглаж яаж тэр энергиүүдийг зөв ашиглаж яаж бид нар тэр дугуйг залж чадах байхгүй юу тэгэхээр яг тэр зорилгоор би өөрөө анх тэмдэл хийжсэн одоо яг тэр бичээрээ би их олон юу одоо болоод нөгөө юм илүү хялбар болоод явцсан тухай үедээ би аргаа мэдэхгүй ч юм уу тэ яг хаана би болох байгаа юм болоо гэж аягүй их бүхэндээ болохгүй янз янз асуудалтай аягүй гооцолтой байсан. Тэгээд сүүсгэлдээ одоо ингээ хараад ихээр яг харахгүй өөрийнхөө үн цэнийг ч ойлгодог болсон. Одоо яаж энийгээ одоо зөв ашиглах вэ гэдэг нөөц болж байгаа илүү амархан уулч харц болж байгаа байхгүй юу? Тэгэхээр та нарт яг тэр аргыг өнөөдөр олгож өгөх юм бол бизнес гэдэг бол асар том машин, асар том одоо юу гэдэг ирээдүй байж болох боловч бид нэр тэрийг одоо зохицуулах юм өнөөдрийн хичээл дотор нуугч гэж болох байхгүй юу? Тэ? Ур чадвар чинь та хувийнхаа зүгээс хүн болгоныг хийж чадах ур чадвар чинь тийм энгийн юм дотор байж ах жишээ нь тийм.